Yeah. Survivors-ийн vlog тавтай морил Survivors 2020 аялал. 2020 гоё нэр гэсэн. Ямар ч зэн яг одоо Улаанбаатар хотоос Увс аймгийг зориод бид нэр хөдөлж байна. Аа одоо 6 цаг болж байна тий. Одоо оройн 6 цаг болж байна. 2010 20 оны 7 сарын 6 7 сарын 6-ны өдрийн нэгд өдөр. 18 цагт бид нэр хөдөлж байна. Тэгтээ яг ингээд төгсөрчлээ. Тэгээ одоо бид нар юу яана? Аа одоо бид нар болохоор яах вэ гэхээр дахиад хоёр хүн явна. Нийт Тийм. дөрвөлөө явах гэж байгаа. Тэгээд Одоо хоёр ямар ч хойно ингээ ачаануудаа ацсан байна. Ачсан байгаа. Тэгээ нөгөө хоёр маань ачаас Зөндөө юм аах. харин зөндөл ачаа байгаа. Хав дөрийн ачааны агаа хин арай илүү байна. Минийх би бүрсэн ёо. Тийм бүрсэн арай ч юм уу нэрээ. Та юу явсан агаа? Ямар сонин хүн бэ? Аа, Юу явсан? Зөндөө юм авсан үү? Очоор хараад за. Замдаа л харах юм байна. Би болохоор хувцснуудаа нэг амар том цуган дотор хийгээд юм шок аваад тэгээд нэмэлт хэрэглэгдэх галтгооны юмудыг авсан. Өө золиг гэж энэ би уг нь энэгээр эргэчмээр байх. За за яах вэ? Явчлаа. Явж л байж болцгоё. Явчлаа. Энэ нөө нэг энэ айгүй түүхтэй мал. Энэ бол одоо 17 оноос хойш намайг аялалд явхад ер нь байнга надтай хамт яваа. Яг хужаа малгай л да. Роналдино гэж бичих жагаад Роналдихо гэж бичсэн. Тэгээ маа найз зүртэл намайг амар шоолдог байна. За тэгээ нөгөө хоёр дээр очихороо лог өргөжлүүлцгээе. Үү. За үнэн моолын ард байна. За энэ ч ингээд гуа ирсэн байна. Хулан ирсэн байна. Энэ хоёр бол маш их ачаад ирсэн. Хоёр чемодан нэмээд хоёр мишок гэсэн чинь мишок юм уу? Я юу яач юм бэ? Шок аяны сандал мандал байгаа. Хартаа. Мишок аяны сандал байгаа. Энэ дотор байгаа. Аа, За за. Ингээд булаа эхэлж байгаа шүү. Хамгийн бага ачаатай юм лээ тий. Аа. Ее! Хамгийн бага ачаатай юм би. No биш үү. Оо миний ганц л цүнх шүү дээ. Бус юмнууд нь дандаа нүг илүү дутуу юмд хэрэглэгдэх юмнууд шүү дээ. Их ирсэн одоо хулангаа хоёр сая замаасаа суусан байгаа. Энэ хоёр айгүй маань. хөөрхөө. Ямар гоё дэр мэртэй. Тэгээ даанч юм дэр мэрний бэлтгэлтэй байсан бол бэлгэх бас ингээ хойно дэртэй. Манай хоёроос дэртэй ингээ би дэргүү. Аа за зүгээрээ. Ямар Гэ хамгийн гол нь яалч яарчсан юм л та. Би бүр амар яаралцсан. Наа чи бас нэлээд юм марцсан байгаа. зүгээр. Марцсан байдаг юм. Мэдхгүй. Очиж байгаа. Аятайг авсан уу? Аятайг авсан. Очиж байгаа л баг мэдэх бах та. Юу юм марцсан юм. Ямар ч хүнсэн аваа. Газраар ороод хүнсээ авнаа. Тэгээд хүнсэн авах байгаа. Тэгээ сая хулан нэг кальцмаас авна гэж ингэж. Аа тий нэрээ тий. Аа, камерны хальс. Ямар камер? Insta X Insta X. Insta X8. Аа. А 8. А 8 8 Plus байлаа шүү дээ. Тэгээ тэрнийхээ аа юуг нь хальсыг авчаад тэгээд Яг байгаа цэвэрхэн авч явахгүй л нэр амар муухай болчих юм биш. Хорхон шигтэй дотроо. Зүгээр Зүгээр гамж хэрэглэнэ. ханган баавн зөө. Ханган баавч хожим учирнаа. Баярлаа. Тэгээ манай хоёр бүр амар сэргэлэн том том сан кофе мофи авцсан. Бит хоёр авах вэ? Бит хоёр Яг үн би бол үнэхээр 8 цаг өглөө 8 цагаас хойш өдийг хүртэл яг үн дээр аяллахаа бусад бүх асуудлыг шийдэх гэж явсан. Эдгээр би яасаага цуг яваас. Нурка бол яг хамт ард бол унтаа бишсэн байгаа. Би унтаагүй шүү дээ. Тэгэхээр бид нар цоо юмудаа авцсан. Тэгээ одоо гүн хөдлөө явж байна. Идэхнүүдээ авах дээр юу айгүй сонголт хийгээд хэцүү байд юм байна. Том дэлгүүрт орчхоор төөрчт юм байна. Алийг авах вэ гэдэг. Тэгээ ингээд түгжрээл нь ер нь яг өндөр ингээд нэг төдөр амар ингээд түгжрээд байгааг нь би ерөөсөө ойлгохгүй байна. Уг нь гайгүй л байсан да. Хойлоо яргаагүй юу? Гоё юм аа. Гоё юм уу? Наар тэр мөртөг амар гоё юм байна. Таас нь дэрдэн шүү дээ. От от сайхан. Дун дурун дурун дурун. За за. За за тэгээд Маа бид нурка яг жоох явах явах юм тай. Хөлөнд орч юу вэ? Ундаа чупа чуп. Чупа чупс дандаа авсан. Яа. Ундаа яадаг нэг бит муу шүү дээ. Усуусан дээр өстэй манайхаа. Үгүй энэ чинь энэ амар амар гоё амттай. Аа реклам болчихно. Оо энэ заа очлоо. Ядаргаа. Тэ тэ за. Тэгээ бид нар бензин нэг дүүргэж сайн аваад Аа. тэгээ явлаа. Петрос Петросос энэ тэгээ манай Петрос манаас энэ хүү аяллыг маань ивент төгсөж байгаа. Үу. Петрос юм таландаа баярлаа. Бензинээр ивент төгсөж байгаад. За тэгээ ямарсан удахгүй бензин дүүргэлтэн дээр тааралтай. Тааралтай. Яаж дүүргэх нь хамттай. Ханартайгаа тааралцгаа. Тэгцгээе. Удахгүй цаа. Нар нар амар гоё болчих. Я Петрос 92500, 92 нь энгийн нь болохоор 1370 төгрөг гэж юу. Тий. Яагаад 1370 байгаа вэ гэхээр ер нь бол бензин колонкоор холдох тусмаа үнэ нэмэгддэг байгаа. Би туураа бас бензиний талаар мэдгүй. 92 заа яж байгаарай. Тэ яхаа. Сайн амар сайн ярьсан. Йоо, хэдэн литр ордог. Тэгж харж ин тэр. Би амар. За би буугаах юм аа. За амар цаа одоо ингээд энд Петросоос бензин авч байгаа. Би түр машинд үлдсэн. Хүлээж байна. Бензин авч явахаар юу их вэ? За 1500 км Яг 1500. we can do it. Тэ гоё гоё ажиллаа бүр. Унтахгүй штэ гэж. Бас унтахгүй штэ. Дайр унтнаа. Би унтах юм бол хойшлолч шүү. Энэ нөр ард жоохон юм Харин бид энэ нөгөө нэг хүнсний юм багтахгүй хойноо амар хол хачиж тавьсан. Тэгээд амар ачаатай явж байгаа. Амар амар яадаг тэг ялуурч малгуулсан. За ингээд тий ер нь тавьчихгүй. Эй guys гэж сая бэлээ. Ой ой. Бэлээ ах тийм. Цаахан хаалга. Зураг авах юм боломжтой. Петрос зураг авах юм нэ бон. Гүн зураг авах юм байна. Царил гарахаар нь таа. Өстө гарахаар гүнтэй би яасан. Энэ миний аваад анч. Би шууд унтна гэж унжсан. Бүй. Жолооч молооч хамаагүй. За хай гурлаа унтъя гэж. Тав гэж унтсан. Би бас шүн жоохон дутуу нартай. Тийм амар ялууртай. Би яг голт нь ингээд бүр арай л монополчтой байна. За яаж ингээд за. Гоё. За одоо бас дуучлаа гэж бэлээ харч юм өстой. Би бүр амар гоё тийм болчихсон. Уул нь ингээ уц дотоочтой хэвдэл ингээ уцсан бол тийм. Ээ хэлсээ марцсан. Марцсан. Ингээд ямар нэгэн аргаар тогтоодчих болохгүй л хта. Энэ ингээд тийм донсгоод идэв. Харин тийм донсгоор шууд ингээ онцоод идэв тийм. За яач вэ? Зүгээр нөгөө донсолж үзүүлж байгаа. Зүгээр. За за. Хэлсэхгүй. Би яг тэрийг харсан байдаг. Тийм. Мартаарай. Маш гол мартаарай. За за. Нэг тийм л байна даа. Манайхаа 6400 төгрөг өгөөч төхөө. 6400 төгрөг Яг өгөөч. сайн тийм үү? За мөнгө Тийм Болцсон. Тийм үү? Мөнгө дутаагүй дутсан биш нэг 6400 нэг юу байгаа байхгүй юу? Задгаа болчиход бидний чинь ганаа тэгш 400 тоотой. төгрөг бол байна. Түрүүний ундаа юм. Жинкот нь юу лээ? 51 37. Оо яана. 57. Түмэн түмэн зарлаа да. Мартаарай. За би код салчнаа гэж. За за. Уртай. Тийм. Чи бол юу? Джонсонс ингээд бидэрт амар гоё юм. Талаа нөхсөн баггүй юу? Энэ болохоор ингээд аа 50 мянга 20 мянга 51 37 50 50 мянга 20 мянга 10 мянга төгрөгийн ингээд юм өөр өөр өнгөтэй юм талаанууд байгаа байхгүй. Тэгээ эдрийг ингээд өгөөд бензин авна. А тэнгүүт сая болохоор нөгөө нэг мохор 6400 үлдээд тэрийг ингээд Уртай яачих юм бэ? аа за. Баярлалаа. Уртай яачих юм. За. За тэгэхээр ингээд бензиний ямар ч ингээд дүүргэчлээ. Одоо бүгд өргөдлөж байна. Зэхүү ахүү. Яг тэгэхээр бид нар яг одоо хотоос гараа явж байна. Гоё наа. Чи би энэ утсан дээр ямар гайх царайлаг гэдэг. Тэг өөрийнхөө утсан дээр нэг муухан харагдажсэн. Аа сайн байцгаана уу. Хотуудын утас шүү дээ. Фильтр аа гэж үгээд. За би ямар ч сан. Мундаг юм уу? Аа нурка маань хотуудын утас муц мэддэг. За бид нар Орос Улаанбаатараас гарсан байна. Тэгээд та бүхэн замыг хармаар байгаа бол харж болно. Харуулсан уу? Ингээл л харуулж. Аа за. Хамаа биш. Оо амар гоё ногоон болцсон байна хараа. Энэ жил бороо ороо айгуу сайхан элбэг байгаа болохоор ер нь бол аа энэ дөрөвөр бол маш сайн ногоорж илээ. Сэлэнгэд бүр гоё лээ. Сэлэнги. ирсэн түрүүнээс. Эргүү бүр түрүүнээс хойш сэлэнг ярьж байна яг Сэлэнгийн үнэндээ. хэдэн сумаар явсан гэлээ? 10 сумаар явсан. 10 сумаар явсан энэ дурак. Гоё шээ. Гоё гоё юм аа. Моо гоё. Гоё гоё мөхтөн хүмүүс гоё гэж. Баяалын хүмүүс гоё юм уу? Өмнө увс руу явж үзчихсэн юм байна уу? Аа байхгүй байх. Ус руу явчихсан шүү дээ. Ус руу. 10 гал явсан. За тэгэхээр бүгднийх нь хувьд амар цоошин зүйлүүд болох нэ. А ямар ч юм би бас архан явж исэн. Агаад архан явжсан. Аранга орж ирлээ. Тэр нэг жил. 17 онд нөгөө 10 Days 10 Friends гэдэг reality show-гаар Аранга явжсан. Арангагийн бүр бүх замаар бүх замыг дуусгасан. Цэнхэр алуу аршаа, тайгарчлаа, Тамирын гол, Эрдэнэ зуу хийд өөрчөө одоо юу вэ? Аа За гэмшлэн байгаа юм байна. юм байна. Одоо манай Одоо манай зохиолын дуус дуугаа дуулахтай гэсэн чинь тэр зургийг харсан. Одоо манай Чулуун Батхан ая янз янз бүрийн чи маань үг Сэтгэгч маань уусан шалан зөрчсөн. угаасан шалан дээр битсэн. Энэ сайхан дуугаа та бүхэнд өргөе. Аюулаа 10 жил Уусад очоод уусад очоод одоо жавхаа ахынхаа дууг болж одоо чанга тавьж хагаад сонсъё гэж Үгүй шүү дээ бодод. тэр чи болилцсон шүү. Мөө дуулна бүр албаар дуулна. Албаар Би дуулна. би бодод би уусад 20 та бараа зарт юм уу гэж бодоод хідэн чавлангийн сэд явсан. 20 20 бараа гоё юм аа гоё юм гоё. Манай Норкос ойрд айгүй мундаг болоод байна. Айгу тийм сайн сайн. Бизнесийн гүлгээ. Бизнесийн ухаан цаанаас За за, тэгээд удахгүй уулзцгаая. Тэр одоо ингээд А хамгийн ихний загсаал 9 тасархай. За очлоо. магадгүй Магадгүй. дурак. Юм Үгүй Нурка гутлаа өмсөж чи юу нэртэй байгаа юм бэ? Хүүх. Харин мөн нүд даргаадсэн хамар бүтүүлсэн. Нүд за Мөртэй юм дүү. түүштэй. За за гоё яана. Ер нь гоё л доо. Гэтэ гоё яана. Тэгээд хамт олноороо ингээд аялалд явах гоё л доо. Гэтэ гоё байна. Хамт олноороо аялалд явъя гэж хэлмээр байна. Баярлаа. Баярлаа. Инээлгэж байвал энэ миний хожил хайр байгаас залахгүй нэг л хачин чиний дэргэд өөрийгөө гаднаас нь харах юмсан ямар юм байх болдоо чи намайг өргөсөн нүрэ будга болдоо харин чин хахаж 60 хил боллоо би энэ чигээрээ дахиад 60 жил байж болох уу 60 жил жаргалтай амьдрахын тулд хоёулаа Жаахан зүйл мэдэж явахад авч чадна аюулаа. Амархан байх, жаргалтай байх. Чамтай амархан байх, надад даалгав юм байх. Би тэтгэрхий амархан жаргалтай байна. Эй, эй. Нэг чи зүйл алга надад чамтай байх. Эй, эй. Сайн сайн сайн- сайн байцгаана уу? За тэгээд юу яачлаа? Аа бид нар одоо болохоор энэ ямар газар юм бэ вэ? Хасар уушийн газар гэсэн шин. Хасар уушийн газар гэдэг нэртэй газар ирээд зогссон. Манай хоёр 0 орч одоо бараг ирж байгаа шиг байна. Яа сахт бас 0 бас л чанга даваа байлаа шүү. Йоо. Модон жорлонд анх удаа орж үтсэн хүмүүс гинэ. Үгүй штэ. Анх удаа Модон биш. жорлонд. Саях бүр үнэхээр амар байсан. Ийм л хүмүүстэй хамт явна да. Муухай юм байлаа угаасаа. За за давскаас уулсан сайхан байна. Гоё. Үнэхээр сайхан байна. Гоё юм уу? Би бол яг гадаа шорор гээл. За тэгээ одоо 35 км яваад ерөнхийдөө Лүн юм байна. Төв аймгийн Лүн Лүн сумын нутагт бид нар орох болно. Тийм Тэгээд үстэй. дараа нь 9 тасраад 1 км гэдэг мэдэхгүй байна. Гэхдээ 9 тасархай чи холж штэ. 9 тасархай яагаад ч хөө. Одоо 200 км явна. Хээ хээ. Явна уу явна. За за явна. Яв яв. Машин барьж нуунд би байхгүй. Тэгсэн чи тэр явнаа л гэж шүү. Бас. За за баяртай тэд удахгүй уулзцгаая. А нэр жолооч нөрөө. Хой гэж мөгөөд. Хой! Жолооч! Эй, бид тэр Наа чи гэрэл орсон. Эй! Тэгээд ингэвэл Өө гоё. Тэгээ бид нар яварсан одоо ингээд лүн ороод гааз мэлүүтэндээ гааз аав тэр газаа марцсан. Газаа марцсан. Идэж уух юм аа л асараа газаа марчиж уушлаараа. За тэгээд Яах вэ? А нэр жолооч нартай хамт жилгээд нэр гэрлээ шилжүүлээр айгүй хэцүү шүү. Яарад явах вэ? За ингээд. Хай. Зураг авах за. Ой, хулаа нааш. За ингээд бид нар ув сохоо болоод архын явахар шийдсэн. Тэгээ замдаа буцаад өргөн дээр мөрөд ирсэн байна. Өргөн дээр ирсэн байна. Аа хотол сагсан. Энэ архангаа явах зам гоё. Өрхөн нэгдсэн. Аа. Сайн байна уу? Хэн блэ өрөө? Хулан байна. Аа за. Үгүй сайн. Бид нар сайн замдаа хулантай тараад. Тэгээд бидний энэ авархан бол нэлээд том өрхөн байна. Тийм үү? Гоё хахтай өрхөн байна тий. Өрхөн чинь угсах гайгүй шүү дээ. Дагуу шүү дээ. Окей, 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 окей. За хэд дэлгүүр рүү орчих байхгүй наа. Газан плек. Газан плек. Газан плек гэсэн. Газан. Гэтэ энэ бүр ингээ хоёр бүр юм юутай юм шүү. Өөс дэлгүүр нь where is? Энд чинь супермаркет гинэ. Бүр. За ингээд. Та газан бэлддэг байгаа болов уу? О газан бэлддэг гэсэн юм. Газ. Манийг бэрээ юу? Бидний батарей байсан боловч бид нар батарейг хүссэн боловч батарей бид нар хүссэн. Газ. Тэрийг бас газ авал болсон. Газ авах шүү дээ. Зогсоох юм уу яах юм? Барай. Явч. За. Бид нар одоо өхнөөс юм авчих. Газ. Газа авлаа. Газан плек. Газан бэлддэг яриач юм аавчлаа шүү. За. Өөртөө за. Нойр мөр Юу зай. жоохон нойр мөч. За хоол ичээр. Ямар Хоёр өндөр. Хуруунаас нөө нарийнх нь нүд юм уу? Юу? Бүдүүн байсан. Тийм үү? Тэр чинь хуруу заяастай. Үгүй. Яг ингээд орой Ингээд хоол идэх хоол идсэн. Өөртөө хоол идэх хий гэсэн чинь жоохон худлаа болчлоо. Хоол идэх гэсэн нэлээ орой гарсан. Юм нь бол явсаар байгаа. Харахгүй болчихлоо. Тэгээд ямар замын Ништэй гэж бодоод тэгээд ерөнхийдөө одоо урхан дээр урхаад гарч орой. Тэгээд Өдөөсөө ураа, дахиад юм. хан хатаа байлаа манай өөр. Би яг бичин бичин сайтай. Тэгээ ямар ч сан хамгийн түрүүнд бэлэх хоёр идэ дууссан байх шиг бай. Би дууссан байгаа юм байна. Би хамгийн түрүүнд дууссан байгаа юм байна. Муухай тэг. Ба дууссан. Ба дууссан байгаа юм байна. Юу юм бэ? Аха. За тэгээд ямар ч сан бид хоолоо эндээ идсэн. Тэгэхээр одоо бол хамгаалах газар очиж шууд байхнаа бариад унтцгаана гэсэн үг. Тэгээд маргааш өглөө аялаа үргэлж. Гэтэ өнөөдөр яг хаана хонохоо яг мэдэхгүй байна. Жаахан бүрэг байна. Жаахан орой гарчихлаа. Тийм байна. Би ямар ч сан тооцоолж үзв бас 9 насрах хоол арай орж амжихгүй байх. Тэгэхээр хаана хобсон мэдэхгүй байна. Яжаад ингээ камерны энэ талдаа өөрөө энэ талдаа харах хэрэгтэй болоод ингээд балер юм шиг харагдаж шүү. За зөв. Хоног газар очиж Ямар ямар биш та хараа цэцгэр яах Гинэ тэгвэл би ч мөнгө биш тэнийг хараад яана Чи цагтаа оролцсон өглөө орой тамас мани төвч оноо чамаас намайг булах гэн яри яри Өглөө сэрэг кофе За сайн байцгаана уу. Бид нэр ингээд явсаар байгаад Улаанбаатар хотоос 250 хэдэн километр байлаа. 57 километр хавцаа. 260. 200 бараг 60 км хавцаа ингээд юун дээр ирсэн бэ? Камп дээр ирсэн байна. Тэгээд одоо Хөө за ямар ч миний авах юм болчихлоо. Юу Яа, авсан? арай гэж авлаа шүү. яа бидний бүр ингээд ачаа амрыг болохоор нөгөө камп дээр буухаар хамгийн удаа бараг буулгаж юу. Дунд нь бараг төөрөө яа. Тэрвээ байхнаа барьчих юм бол дахиж тийм асуудалгүй. За за тэгээ бид нар ямарсан нэг гэртээ орчоо тэгээд гоё тухтай яриа. За. За ямар ч сан бид нар ингээд гэртээ ороод ирсэн. Тэгээд манай гэр болохоор айгүй гоё юм байна. Тэгээд энэ ямар нэртэй амралтын газар вэ гэдгийг хэлмээргүй нөө. Гэдэг байхгүй. Тэгээ сурталчилсан болох гэдэг. Яг 9 насрахыг наахан байдаг л нэг тийм амралт юм байна. Саяхан шинээр нэгдсэн. Тийм түрүүжилч юм уу мэдэхгүй. Тийм болохоор ч тэр юм юм юмуд нэг шинэ л юм байна. Тэ манайхаа. Тийм ээ манайхаа гэж нэг. Тэгээд Wi-Fi-тай юм билээ бүр. Тэгээ маргааш бид нар өглөө ирэх хэрэгтэй болохоор одоо яг шөнийн хэдэн цаг болж байна? 3 цаг 30 минут. 3 цаг 30 минут. Тэгээд бид нар маргааш ирэх хэрэгтэй учраас одоо ингэ унтлаа. Тэгээд маргааш уулзцай залуулсан. Энэ сая юу явж исэн бэ? Хар архаа яваад байна. Хар авах явуудах юм. Амар их явж. Тэр явж тэр. Хөвөө ээж удах үү лээ. Хүүн байгаа юм уу? Бүй нүүр цэвэрлдэг юу гэж ингээ. Яана. Би энэ хорхоодоос жоо айдаг шүү. Ийм том биетэй юм чи ийм жижиг юм аа. Ээ тань. Ээ. Болчихгүй юу? Би зайдаад өгье. За за баярлалаа манайхаа.